Эргэд тухайлаа гэсэн дуудлага мэдээлэл бүр дээр мэрэгжлийн байгууллагаас нарийн шалгалтын ажиллагаа явуулж байгаа. За ихэнх тохиолдолд нь буруу гаргалгаатай холбоотой болох нь тогтоогдсон. Тиймээс сайжруулсан шахмал түвшний зөв хэрэглээ, пишин зуухны галгааны аюулгүйдлийн талаарх зөвлөмж, сэрэмжлүүлгийг айлөрхүүдэд хүрэх ажлыг зохион байгуулж байна. За төвийн 6 дүргийн 220 мянган айлөрхийн 95.4% нь мэдээлэл хүргэжээ. Ер нь бол ингээд угарын хід хорж байгаа өрхүүдийг үзэхэд бол өчигдээ энэ 7 дуудлага гэсэн үзэхэд бол ердөөсөө галгаанаасаа л яваад. Тиймээс төслийн зуухан дээр л зүгээр энгийн зуухан дээр мөн ханам бишин дээр хордоод байна гэсэн асуулт аа. Бүгдээрээ л ердөөсөө нэг бол үнсэн дүүргэлттэй байна. Өчигдээ энэ зөрчлүүд бол айл өрхөр очио үзэхэр ханам бишний ан цав гарсан байсан байдалтай байна. Яндангийн соёлтыг маань хагас нээж хийсэн байна. Яндангийн өндөр нь байшингийнхаа өндрөөс намхан болохоор утаа буцаж орсон байна. Мөн шахмал төсөгийг их хэмжээгээр хийж галсан. Зуухныхаа үнсийг цоглуулах савнд нь их хэмжээгээр байсан гэсэн ийм өдөөс зөрчлүүдээс бол угаар үүсээд. 10-р сарын 3-ны өдрөөс 15-ны өдрүүдэд угаарын хийх хордлогын 145 дуудлага мэдээлэл ирж 306 хүнд эмнэлгийн тусламж үзүүлсэн байна. За харин өнгөрсөн оны хугацаанд 7 өрхийн 13 хүн дээрх шалтгаанаар яаралтай төргөм тусламжийн төвд хандсан байна. За манайхаас хамгийн сүүлд бас энэ тоон үзүүлэлтийн судалгааг үзэгтэй гаргасан байгаа. Энд бол дуудлагын тоо, айл өрхийн тоо, хүний тоо, хэвтэн эмчлүүлсэн том хүн, эмчлүүлсэн хүүхэд гээд. За ингээд энэ хүснэгтээс ингээд тоон үзүүлэлтээс харахад бол ер нь бол хамгийн ихдээ амралтын өдрүүдэд дуудлагын тоо нэлээ ихсэх хандлагатай. 2019 оны 10-р сарын 13-ны өдрийн амралтын өдрүүд 37 дуудлагаар 37 ийм хүн хандаж ирсэн бол яг одоо өнөө өглөөний 6 цагийн байдлаар 13 дуудлага 7 ийм 7 өрхийн 13 хүний ийм дуудлагаж бас тодорхой хэмжээнд одоо буурч багасчаа ийм нааштай бас дүн мэдээ байна. Иргэдийн эрүүл мэндийн байгууллагуудад хандж байгаа энэ зөвлөрүүдэд харахад одоо бөөлжин, дотор мөх хорг нь, толгой эрг нь одоо чиг шүүгэн гэсэн иймэрхүү голдуу зөвлөрүүдтэй байгаа. Хүн хэлбэрийн юу бол унтаардаг одоо баталт өгдөг, хийм хүнсдэг, өтгөн шингэн мэдээгүй гарах хэмжлэнгийн хүн шинж тэмдгүүд гардаг. Сайжруулсан шахмал түвшний зөв хэрэглээтэй холбоотой мэдээллийг хүргэх ажилд үүрэн холбооны компаниуд нэгдсэн. За энэ сарын 10, 11, 14-ний өдрүүдэд 3 удаагийн давтамжтайгаар нийт 2 сая 600 мянган гаруй иргэнд сэрэмжлүүлэг мэдээг хүргэжээ.